Зөвөрөд тэ амар сони боллоо. Амар сони боллоо. Бүр айм шигтэй зөө. Би сэнгэ 8 өглөө сэрж байгаа хөөхгүй. 8:30 байл ингээд сэрж байгаа хөөхгүй. Fuck би 8:30 сэрж ингээд одтоо. Уул нь өчтөр нойроо солих гээд унтаагүй байсан чи тэгээд дунд унтсан байл 12 гээд унтсан байл. Тэгээд уул нь би ингээд найзтайгаа хувка гээд стримертэй зүг амдэрч байгаа хөөхгүй. Сүүлийн 2 сар. Тэгээд би хувка гөр нь бол тэгээд нэг 10 хоног өмнө гэрээс хөөсөн л тоо. За өгшөө жам дэжийн 7-10 хоногийн дараа ер нь бол явах юм биш өгшөө гэж би хэлсэн. Тэг чи өнөөдөр би ингээд унтчихагаад тэгээ сая 8:30 сэрсэн аахгүй юу. Тэгээ сэрэлтэй. За хувка юм ийм болоо. Хоол захиас юм болоо. Хоол ийс юм болоо гэж бодоол. Тэгэл би ингээд унтлахынхаа өрнөөс ингээд унтлахынхаа өрнөөс юм. Миний галтгоны шалтан дээр унтсан шүү дээ. Fuck. Тэг галтгоны шалтан дээрээс босоол. Ингээл хувкагийн өрөөр очсон чи хувка байхгүй. Орон шидэв угаччих. Компьютер байхгүй. Тэг манайх руу багы 10 пүсний сөрлөлт дээр 10 пүс байхгүй. Тэг нэг мессеж гэрте ганцаараа сэрчсэн. Тэ he's gone boys. He's gone. Тэ сэбинг хаал цахасан чи 2 өдөр олцчих л ч. Тэ одоо ганцаараа идэн. Thank you. He's gone, boys. Одоо яг гэрте ганцаар. Одоо намайг гэрте ингээ байхгүй болгоо төвхөн ингээ манай гэрт ганцаараа байхаас айгаад. Тэгээ танаас гэрч сүнстэй мөстэй те. Галтагаар оронгууд галтагааны ширээн дээр хүн сууж байгаа юм уу гэдэг төвхөрэд төс. Одоо яг үнэхээр байт юм бол гарна. Бид энэ хөвкаас та хамгийн амар нь мэн маргаш явна шүү мовш гэж өчтөр юу ч яриаг үзээ. Зүгээр л нэг битс явцсан. Пи пи пуф блэ. Эс кон войс. Тэ. Тэгэл мань гэрте ганцаараа тэ. Хоол цахиасна галтгооны цонхоор ингээ харсан чи гадаа бороо бороо асгарсан тэ. Хөвкэй хаашаа явсныг мэдхийг хүсэл сач стрим асаац юм уу тэ. Тэгээ хэл гэхээр нэгэн стримдээ нэгэн стримгүй тэгээ байгаад син чи. Алло Барби. Тэгээд ямар? Okay. Stop making that fucking bitch man. Okay, I watched that shit. Okay, алло Infinite. Motherfucker feeling like we fucking broke up or some shit. Motherfucker fucking telling people we fucking broke up some shit man. Fucking stop. Алло Xuve, алло Боке. Брока болоог юм уу? Яг гоо тэгээд. Гүргээ арай их дээрээс нь дараад байгаа болоо гэхдээ яваад л шв. Аа? Алло Виктэ, алло Гүлэ. Хай хай хай. Ха? What the fuck are you doing here? Bitch. What the fuck? Гарч яваад өдрхө. Алло наса. Энэ манай намайг өнөөдөр хаяа явсан залуу. Зав реактор, зав реактор. Nice. Адэ яндагш. Онцож угаахан байх. Агач угаахан байхгүй ш. Яс гэдэгэд яач хүштэй яс битүүр яс яа нэг ганц хоёр юм шин унтаад үз. What the fuck? What the fuck? Алло Ринго.